2023 онд гадаадын хөрөнгө оруулалтыг урамшуулан дэмжих хөрөнгө оруулагчийн эрх эд хөрөнгийг хамгаалах болон гадаадын хөрөнгө оруулалт холбогдлолтой харилцааг зохицуулах зорилт үүрээнд гадаадын хөрөнгө оруулалтын хуулийг анх баталсан бөгөөд энэхүү хуулийг 2013 он Монгол улсын их хурлын шинжилгээнд найруулж Монгол улсын нутгийн дэвсгэрт хөрөнгө оруулагч хууль ёсны эрх ашиг сонирхлыг хамгаалах, хөрөнгө оруулалтын эрх зүйн нийтлэг баталгааг тогтоох, хөрөнгө оруулалтыг дэмжих, татрын орчныг докторжуулах, хөрөнгө оруулалтын талаар төрийн байгуулгын эрх хэмжээ, хөрөнгө оруулагчийн эрх үүргийг тодорхой болгох, хөрөнгө оруулалттай холбоотой бусад харилцааг зохицуулах өргөн хүрээтэй хөрөнгө оруулалтын тухай хуулийг хэлсэн баталсан. Одоо үйлчилж байгаа хууль эрх зүйн тогтолцооны өрөөнд гадаадын хөрөнгө оруулалтын доод хэмжээг зохицуулсан шаарлалт тусгцсан байдаг. Гадаадын компани Монгол улсад бизнес эхлэхийн тулд гадаадын хөрөнгө оруулалттай аж ахуй нэгж эсвэл төлөөлөгчийн газар гэсэн статус аль нэгийг сонгох хэрэгцээтэй болдог. Мөн гадаадын хөрөнгө оруулалттай аж ахуй нэгжийн 25-аас доошгүй хувийг гадаадын компани эзэмссэн байх ба 100 сая долллараас доошгүй хөрөнгө оруулалт хийсэн байх ёстой гэж заасан байдаг. Энэхүү хөрөнгийн босгон гадаадын хөрөнгө оруулалттай аж ахуй нэгж байгуулахын шаардлагагүй бөгөөд харин тухайн хөрөнгө оруулагч болон тухайн түүний гэр бүл нь Монгол улсад олон удаагийн виз хүсэх тохиолдолд Монгол улсад хөрөнгө оруулалтын доод хэмжээг зааж өгөх нь тохиромжтой. Гадаадын хөрөнгө оруулалтын доод хэмжээтэй холбоотой дээрх шаардлага нь анхлан бага хэмжээтэй хөрөнгө оруулалт хийсний үндсэн дээр цаашид үргэлжлүүлэн хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлэх эсвэл шийдэх тохиолдолтой байгаа хөрөнгө оруулагч нар бэрхшээл учруулж болох талтай бөгөөд төлөөлөгчийн газарт хөрөнгө оруулалтын хэмжээтэй холбоотой хязгаарлал байдгүй боловч энэ статусаар үйл ажиллагаа явуулбал Монгол улсад бизнесийн үйл ажиллагаа эрхлэн орлого олох эрхгүй байдаг. Монгол улс нь хууль эрх зүйн зохицуулалтын төвшөд гадаадын шууд хөрөнгө оруулалтад нээлттэй ус боловч бусад жишиг орнуудтай харьцуулахад хөрөнгө оруулалт харьцангуй бага орж ирсэн байдаг. Гадаадын шууд хөрөнгө оруулалт татхад хөрөнгө оруулалтад нээлттэй байх явдал нь дангаараа хангалтгүй бөгөөд хөрөнгө оруулалтын орчин болон засаг хуулийг дээдлэг ёстой холбоотой хүндрэл бэрхшээлүүд нь хувийн хвшлийн тэр тунтаа гадаадын хөрөнгө оруулалттай эзэн гадаадын хөрөнгө оруулалтын эзэнт үзүүлэх үр нөлөө шийдвэрлэх үүрэгтэй байдаг. Хөрөнгө оруулалт анхлан орж ирэхэд тулгардаг саа дотхрууд нь тухайн улсын хөрөнгө оруулалтын орчны хүндрэл бэрхшээлийг бүхэлд нь тодорхойлж байгаа бөгөөд үүнд бизнес эрхлэхээс эхлээд сайн засаг болон зохицуулалтын чанар хүртэл асуудал багтж байдаг юм. Ийм дээр дурдсан үр дүнгээс харахад хөрөнгө оруулалтын хамгаалалтын баталгааг бэхжүүлэх гэж хийсэн хууль эрх зүйн тогтолцоог сайжруулах түүний хэрэгжилтийг хангах зэрэг хэрэгцээ шаардлага байна. Хөрөнгө оруулагчийн эрх ашиг хамгаалахад чиглэсэн үр дүнтэй зохицуулалт нь хөрөнгө оруулалтын орчныг сайжруулах чанартай хөрөнгө оруулалт татахад чухал үр гүйцэтгэн гэж үзэж байна. Мөн тухайн орон бизнесийн үйл ажиллагаа амжилттай эхэлж буй хөрөнгө оруулагчдын сэтгэл ханамжтай байдал нь шинээр гадаадын хөрөнгө оруулагч татах хамгийн үр дүнтэй шалгарсан арга хэрэгсэл байж байдаг. Хөрөнгө оруулалтын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай төсөл дээр дурдсан үндслэх шаардлага тулгуурлан зохицуулах харилцаа хамрах хүрээг дараах байдлаар тусглаа. Үүнд гадаад дотоодын хөрөнгө оруулагчдын нэгэн айл авч үзэх зохицуултыг тусгаж гадаадын хөрөнгө оруулалттай аж ахуй нэгж хэмээх хуулийн нэр томьёо тодорхойлтыг шинжилэн боловсруулсан. Гадаадын хөрөнгө оруулалттай аж ахуй нэгж байгуулахад тавигдж байсан шаардлага буюу 100 сая долларын хөрөнгийн хэмжээ байхгүй болгож харин хөрөнгө оруулагч болон түүний гэр бүл Монгол улсад байн оршин суух виз хүсэх тохиол Монгол улс тодорхой хэмжээний хөрөнгө оруулсан байх шаардлагыг нэмж тусглаа. Энэ хуулийн төсөлтөд нийцүүлэн хуулийн этгээд улсын бүрэлдэхүүн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсрууллаа. Анхаарал зовсон байлаа. За одоо төслийн талаар эдийн засгийн байнгын орооны санал дэвлтийг улсын их хурлын гишүүн Дамбын Батлууд танилцуулна.